Улсын хурлын 2014 оны намрын ээлж чуулганы үдээс хойшх нэгдсэн хуралдаанаар Монгол улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын бүтцийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон төрийн захиргааны байгууллагын тогтолцоо, бүтцийн ерөнхий бүдүүвчийг батлах тухай Монгол улсын их хурлын 2012 оны 14-р тогтоолын хавсралтад өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Монгол улсын эдийн засгийн хөгжлийг эрчимжүүлэх, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулах, эдийн засаг нийгмийн хөгжлийг хангах зорилготой энэхүү хуулийн төсөлд сангийн яам, эдийн засгийн хөгжлийн яамыг нэгтгэн сангийн яам, уул уурхай яам, эрчим хүчний яамыг нэгтгэн геолог уул уурхай эрчим хүчний яам, барилга хот байгуулалтын яам, зам тээврийн яамыг нэгтгэн дид үтцийн хөгжлийн яам болгон өөрчилж нийтдээ 13 яам, 11 тохируулагч агентлаг, 19 хэрэгжүүлэгч агентлагтай байхаар засгийн газрын бүтцийг өөрчлөхөөр тусгажээ. Түүнчлэн засгийн газрын бүтцэд Монгол улсын тэргүүн шатар сайд, Монгол улсын шатар сайд гэсэн албан тушаалтан байхаар тусгасан байна. За бүтцийн өөрчлөлтөд нэрлээд тэгээд нэрийн жоохон өөрчилж хагаад тухайлбал төрийн албан хаагчдыг маш олноор нь ажлаас нь халддаг, сольдог ийм зүйлүүд гардаг. Аливаа сонгуулийн дараа энэ удааш тийм юм бүр арай дэндүү хавтгаа гарсан. Тэгээ төрийн ажил ийм зарчимтай байх хэвээр бол нэг л зарчимтай байя. Дээд төвшөнд нь ч гэсэн хэрэг бүтцийн өөрчлөлт хийсэн бол тэрнийгээ дагаад дотор нь ямар ажил хийгдэх функцүүд тусгагдсан байгаа. Түүндээ зөвхөн нэртэй байдаг. Тэгээ нэгэнт нэр нь бүтц нь өөрчлөгдсөн бол удирдлагын ч гэсэн өөрчлөх тухай асуудлыг ярьдаг байхын зүйтэй гэсэн санаа хэлсэн. Тэр энэ дээр яг хөө бичгтээ удирдлагын хүрээнд гээд жаахан буруу өчтсөн байна л да. Тэгээ удирдлагын асуудлыг ярьж шийдвэрлэх тухай асуудал ярьсан юм аа. Тэгээд зүгээр санал юм ингээр хураагаагүй. Бас нэг зүйл яригдсан байнгын хорон дээр би энэ дээр харин нэг тодорхой тусаагүй болов уу гэж бодож байна. Дагаж мөрдөх хугацааны тухай бичсэн байна. Гэхдээ энэ яагаад ийм асуудал нэлээд удаан яригдсан бэ гэхээр одоо ингээд бид нар энэ үтсийн тухай хуулийг батлаад гаргах чинь тэгээд дараа нь бүрэлдэхүүн хүний асуудал орж ирэх хэвээр. А энэ хуулийг бид нэр ямар нэгэн тодорхой хугацаагүйгээр гаргачвал онлын хувьд практик дээр тийм болж байгаагүй л дээ. Онлын хувьд жишээ нь манай өнөөдрийн олонх бид нэр аль яам дээр ямар хүнэ тавихаа шийдэд тохирч чадахгүй байна гэд хоош нь хугацааг ингээд сунгаад бүтцээ батлуулцаа одоо ингэж байгаа шийднэ гэд яваад байвал яваад байх юм боломж нээлттэй үлж байгаа байхгүй юу? Ягаад гэвэл хугацаа ямар нэгэн хугацаа тавиагүй өөр бусад хуулиудад хэрэг бүтц өөрчлөгдсөн бол бүрэлдэхүүн хүний асуудлыг тийм хугацаанд оруулж ирнэ гэсэн зүйл байхгүй, хаач байхгүй. Тийм учраас энэ хугацааны асуудал яригдсан. Би бол онлайн хувьд гэж ярьж байгаа шүү дээ. Ирэх үеэрээ тэхгүй байх гэж бодож байна. Одоо нэгэн төрөнхий сайд өөрөө санаачлаг гаргаад бид нэр бүтц бүрэлдэхүүн халаа сэлгээгээ хийнэгээд амлалтсан болохоор нэг удаа нэг Монгол улсын нэг ерөнхий сайд нэг 3 сар жинхэнэ 6 сар төр үр гүйцэтгэх хийсэн шиг тийм юм бодол болохгүй байхаа гэж бодож байна. Гишүүдээс гарсан тэр хугацаатай холбоо санал бол гол нь хугацаа тавихгүй бол ийм асуудал болох үедээ гэж болгоомжил тавьсан зүгээр ярьж байгаа ийм шийдвэр гарсан байгаа л гэдэг нь мэдэлж байна. Нэгэнт 2008-12 оны засгийн газрын бүтц рүү яамдууд шилжиж орж байгаа бол төрийн албаа бас яг тэр бүтцийнхэн дагуу цомхтгоод хэмнэгдсэн мөнгөний цалин тэтгэр тэтгэмжийг нэмэхэд ашиглах юм санал хэлцүүлж болох юм байгаа үсттэй гэсэн болно гэсэн байнгын хорооны хурал дээр болохоор анхдуур хэлцүүлгэн дээр энэ яригдаагүй учраас гээд миний сандыг хураалгасангүй. Тэгэд асуухаар зэрэг би анхаарах гэсэн штеп гэж надад тайлбар байнгын хорооны дарга өгөх юм. Монгол хэлэн дээр анхаарна гэдэг чинь анхаарах тухай хэлдэг болохоос биш, хасах тухай ярьдаг юм штеп. Анхаарахгүй л хэлбэр болж байгаа штеп надах чинь. Тэгэд энийг би яагаад хэлээд байгаа юм бэ гэхээр бахиад байгаа. Хамгийн гол нь бид нэр энэ бүтцийн өөрчлөлтийг хийснээр төрийн албаныхаа бүтцийг өмнө нь төрийн албаа хүргээд ирсэн энэ бүтцээ буцаа сэргээгээд тэндээсээ дорвитой хэмнэлт гаргаад тэгээд тэрнийг юу цалин тэтгэвэр тэтгэмжийг нэмэхэд ашиглах нь зөв байхгүй юу? Тэгжээж наад бүтцийн өөрчлөлтийг оруулж ирсэн ерөнхий сайдын томьёолт чинь ойлгомжтой болох байхгүй юу? Тэгвэл оруулж ирэхдээ юу яана гэж хэлчихэд цомгтхан сайхан болгоно гэж хэлчихэд улаан сайд чуулган дээр хэлсэн шүү дээ нэг тэрбум төгрөгөл хасагдах байхаа гэж. Ингээ гурилдаад нэг 3 сайдын судал нааша цаашаа явуулаад ийм л одоо хуурамг бүтцийн өөрчлөлт явж байгаа байхгүй. Уул миний хэлсэн саналыг та хүлээгээд автсан бол наад бүтцийн өөрчлөлт чи ийм утга агуулгатай байсан юм а гэж олон түмэн тайлбарлах нүүртэй байх гэсэн. Одоо тэгээд ийм нүүргүй болгоод тавьчлаа да. Тэгээ одоо нэгэнт 2 дугаар хэлцүүлэг өнгөрцөө би одоо юу ярих вэ? Одоо санал орох
болцоогүй болцсон учраас энийг анхаарал болгоод хэлчихье гэж утсан юм а. 72.5% сандлаар эхний санал дэмжигдлээ. Хоёр дахь санал засгийн газрын бүтцийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 3-р зүйлийг 3-р зүйл цэг энэ хуулийг 2012 оны 8 сарын 16-ны өдөр батлагдсан засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хууль батлагдсан хүчин төгөлдөр болсон өдрөөс эхлэн дагаж мөрдөн гэж өөрчлөх. Санал хураая. 70 гишүүн алтад оролцож, 48 гишүүн зөвшөөрч, 22 гишүүн татгалзаж, 68.6% саналаар 2 дахь салт батлагдж байна. Байнгын орооноос нэмсэн зарчмын зөрүүтэй саналын томьёололуудаар санал хураалгахад чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүний олонх нь дэмжлээ. Монгол улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын бүтцийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон 69 гишүүний 51 нь буюу 73.9% нь уг хуулийн төслүүдтэй хамт өргөн баригдсан төрийн захиргааны байгууллагын тогтолцоо бүтцийн ерөнхий бүдүүвчийг батлах тухай улсын хурлын 2012 оны 14-р тогтолцоо хуулийн хавсралтад өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийг 75.4% дэмжснээр хууль тогтоомжийн төслүүд батлагдлаа.